За нийгмийн хамгааллын яамнаас нэг хэдэн асуулт байна. Эхлээд нэг тоо болчих. 2025 оны эхний үйлрлийн байдлаар аж ахуйн нэгжүүдийн төлдөг татвар өмнөх оныхтой харьцуулбал нэг их найдаар багассан. Буюу одоо 1.8 их найд байгаа. Яагаад багасаад байна вэ гэхээр нэгдүгээр орлогын асуудал, нөгөө талаас энэ олон шимтгэлүүдийн асуудал байхгүй. Одоо энд хоёр байр суурь байгаа юм л да. Нэг нь болохоор өөртөө одоо сандаа цуглардаг мөнгийг айлуулах багасахгүй байх. Нөгөөх нь тэрийг яаж илүү олон болох боломжийг бий болгох. Төвшин гишүүний санал суул бол одоо байгаа боломжийг баггүй өөрчлөөд олж байгаа дотрыг яаж илүү одоо цуглуулах гэдэг юм боломж хайсан хуулийн төсөл шүү дээ. Тэгэхээр ингээд нэг талаас их таагаад нөгөө талаас ажил олгож байхгүй бол та нарын цуглуулуудаа нийгмийн даатгалын шимтгэлүүд ихэн төлөх үү? Зөвхөн төрийн байгууллагууд төлөх үү? Тэгтэл 1.2 сая хувийн хвшилд ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүдийн ажилтнууд байгаа шүү дээ. Энэ тоо багасаад байвал та нарын алдагдлыг хэн өөрчлөх юм? Хэн багасгах юм? Тэгэхээр аливаа хуулийн төсөл даайлгын нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой татвартай холбоотой хуулийн төслүүд өөрөө бизнес эрхлэгч талдаа буюу аж ахуйн нэгж талдаа, орлого бүрдүүлэх талдаа, татвар төлдөг талдаа зохицуулах төстэй байхгүй. Тэгжиж бидний өнөөдрийн цуглаж байгаа мөнгө илүү тохоо яаж олон болох тухайг нь ярих хэрэгтэй. Энэ хуулийн өв төслийн одоо гол зорилго нь энэ. Тэгэхгүй бол одоо яг өнөөдөр яг бодит байдал дээр юу болж байна вэ гэхээр ажил олгогч нар татвар төлж чадахгүй болохоор таны нас санж хоосорч байна. Бид нар төрийн албаны хэдэн 228-500 албаа ах чинь асуудлын сүл шийдэж чадахгүй. Ер нь бол эн чинь нийгмийн даатгал чинь шимтгэл үстэй сангийн яамныхаа. Тэгээ шимтгэлээс татвар авдаг нь зөв юм уу? Хамгийн ихний асуулт. Шимтгэлээс татвар авдаг байх нь зөв юм уу? За хоёрдугаарх нь одоо энэ ажил гүйцэтгэх хөлсөөр ажиллах гэрээ болон тэдгэртэй ажиллах гэрээгээр төлсөн цалин өсөд нийгмийн даатгал шимтгэл аваад энэ нь өөрөө зөвхөн нийгмийн даатгалын сангийн орлогыг бүрдүүлдэг юм хэлбэр болчихдог. Гэтэл одоо ажил гүйцэтгэх хөлсөөр ажиллах гэрээгээр байгуулсан хүмүүсээс одоо тэр шимтгэлээс нь татвар аваад тохоор аж ахуйн нэгж талдаа ямар дарамт учирч байгаа гэдэг бас аюул том асуулт. Бид нэрээс аж ахуйн нэгжээ бодохгүй шүү. Зөвхөн санд бүрэлдэх төр орлого бодоод байна. Нийгмийн даатгалын шимтгэлийн сангийн орлого байхгүй бол чинь хэдэн зуун тэрбумаар тасгамж чинь нэг иймэрхүү юм яриад байгаа. За хоёрдугаарх нь энэ орсон суугч бус этгээдүүдээс бас татвар аваад идэг. Эднэр бол эргээд нийгмийн хариуцлага юм уу одоо тэтгэврийн хариуцлага хүлээхгүй шүү дээ. Тэгэд эндээс бас бид нар татвар аваад идэг. Тэгэд би танд ганц жишээ хэлчих. Их насан дараа та нэг минут нэмээд өгч. Манайх ийм жишээ авч бодсон. Жишээ нь 2 сая 500 мянган төгрөгийн цалинд авдаг. Илүү цагт 150 мянган төгрөг. За хоолны мөнгө нь 250 мянга, унааны мөнгө нь 180. За төлөө нүүрс 200 одоо энэ хуулийн төсөл байгаа шүү. За нүүрсний өнгөлтөд ингээд эндээс хэрвээ одоогийн хуулиар явах юм бол энэ ажилтан 4 сая 680 мянган төгрөг нийгмийн даатгалын шимтгэл төлөх болчихж байгаа. Одоо байгаа одоо та нар яриад байгаа хуулиар хамгаалаад байгаа хуулиар чинь. За 1 минут нэмээ. Одоо өргөн баригдаж байгаа хуулиар явах юм бол 3 сая 950 мянган төгрөг татвар төлөх гэж. Ажил олгогч талдаа 493 мянга ингээ буурж штэ тий. Энэ буурж байгаа одоо энэ та хэд яриад байгаа нэг энэ зөрүүч өөрөө эргээд иргэдийн халаас нь бууш штэ. Иргэдийн халаас нь буухаар юу болохоор зах зээл нийлүүлэгдэнэ. Зах зээлээ дахиад хэлнэ. Энд юу яг бизнес эрхэлж исэн, ажил олгож исэн, ажил олгож хийж исэн, татвар төлж исэн яг энэ одоо энэ 3 4 5 6 номерууд дээр байна уу? Гэхдээ юу нь ингэж суугаад байгаа. Ягаад гэвэл бид нар ингэж ажил олгогчлаа бодох хэрэгтэй байхгүй юу? Тэгжиж бид нар олох орлогоо олно, илүү олно. Ажил олгогчлаа бодож бид нар ирээдүйд төлөвлөх тэр шимтгэл татвар хэмжээ илүү нэмэгдэнэ. Бага зүйлээ хамгаалаад бол бид нар өнөөдөр ямар ч өөрчлөлт гарахгүй, ямар ч үр дүн гарахгүй. За 3 дахь асуулт нь. Одоо энэ томоохон төслүүд дээр ажиллаж байгаа одоо цэвэр мэргэжлийн гадны мэргэжлүүдээс бас хүн амын орлогын албанд нийгмийн даатгал. За гишүүний асуултанд хариулна. Сангийн амнаас 8 дор микрофон. За гишүүний асуултанд хариулъя. За таны хэлж байгаа байр суурьтай бол санал нэг байна. За эдийн засаг томорж ийж, аж ахуйн нэгжүүд олширч ийж, одоо энэ бүх эдийн засаг маань томорж ийж сангийн орлогч гэдэг юм уу тэргээд агаад одоо нийгмийн даатгалын шимтгэл татвар нь бүгд нэмэгдэнэ. Тэрнтэй бол санал нэг чинь. Асуултын тухайд бол шимтгэлээс татвар авч байгаа зүйл байхгүй байгаа. Нийгмийн даатгалын хууль болон одоо хувийн орлогын албан татварын тухай хуулиар. Тэгэхээр нэмж тодруулбал би танд хариулъя. За
За яамнаас хэн хариулах вэ? Бочрол дарах. Нэгдүгээр микрофон. За шижрээ гишүүний асуултанд хариулъя. За гэр бүл хөдөлгөөн нийгмийн хамгааллын яамнаас ажил олгогчид дэмжих нэг бодлого бас энэ одоо өргөн барих байгаа хуулийн төсөл дээр бас боловсруулж оруулсан байгаа. Энэ дээр оюутнууд болон залуучууд ажил хөдөлмөр эхэлсэн тохиолдолд ажил олгогч нийгмийн даатгалын шимтгэл огт төлөхгүй, зөвхөн үйлдвэрлэлийн ослын даатгал төлнө. Ажилтан бас огт төлөхгүй байхын бодлогыг оруулж иж байгаа. За хүн ам дээр бас хөдөлмөр эхлэлтийн зах зээлийг нэмжих хүний нөөцийн асуудал бас яригдж байгаа. 160 мянган оюутныг бас ажлын байран дээр бас үр дүнтэй ажиллахын бодлогыг бас гаргая гэсэн бодлого хийсэн. Ахмад наснууд бас ажил хөдөлмөр эхэлвэл бас ажил олгогч болон ажилтан бас төрийн даатгалын шимтгэлийг төлөхгүй байхын хуулийг бол 23 оны нийгмийн даатгалын багц хуулинд оруулаад бас бид нар хэрэгжүүлээ явж байгаа. Энийг бас үргэлжлүүлж бид нар хэрэгжүүлэх юм бодлоготой байна. За ажил олгогчийн тооны хувьд 2023 оны жилийн эцсийн байдлаар 58663 ажил олгогч нийгмийн даатгалын санд За гүйцэж хариулна уу? Нэгдүгээр микрофон. нийгмийн даатгалын байгууллагууд бүртгүүлж нийгмийн даатгалын тайлангаа бол өгч байна. За энэ тоо 2023 оны тоо 24 оны жилийн эцсийн байдлаар 60,657 болж ингээд тодорхой хэмжээгээр өссөн байна. Тэгээд ажил олгогчийг дэмжих бодлогын бас нэг одоо яг энэ түвшин нарын гишүүд өргөн барьсан хуультай адилхан нэг бодлого нь тэр дээд таас тогтоох асуудал хамгийн чухал байгаа. Тэр 10 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцүү байна гэдэгтээ бол бас яам бол санал нэг байгаа гэдгийг бас хэлье. Баярлалаа.